Биш, Гангаа, чи балетын хувцас авсан юм уу? Авсан, авсан. Биш, Баянаа, тэр төгөлдөр хуурын дамжаанаас чи над руу залгаад тах юм. Чи очиж байгаа үстэй. Битгий таслаад гараа. За, тэ тарашгууд ирнэ шүү заяа. Битгий алга болчих. За, энэ манай эгч. Их сургуулийн доктор, профессор, магистр гэдэг чинь тий. За, өмнөөр баяр. Биш байгаа харлаа. Нэг харсан. Нөгөө сошиал дээрээс л харж ирсэн байх, нөгөө тарагтай боб моо гэд үдчихсэн үү яасан, нөгөө хишиг далай л байна л даа. Сайхан юм уу? За. Одоо өөрсдөө танилцуулъя, тийм ээ. Миний дүү хулгайч. Би хулгайчийн төрсөн эгч чинь. Саяны хоёр гардаг чи ямар өмнөхөн дамжаа вэ тий? Чамайг хэзээ гарах бол гэж гудамжны үзүүр зогсож байгаа заа юу. Чи аяыг сонсч гин үү? Хулгайчийн дүү чам зориуд зарж байгаа шүү дээ. Чимээгүй. Өчигдөр ангийнх нь уулзалт болсон юм аа, жоохон согтуу байгаа, ойлгоорой далай. Үу! Одоо би согтуу. Оо, би архичлаа тий? Оо, за. Хамгийн гол нь улирал нь ингээд таарчлаа шүү. Оо, за, би одоо согтуу, тэгээд бас галзуу болчихж байгаа. За. За, одоо намайг халиад. За.